Төмт төмөр хийцээс та бүхэн маань сарвч болон малын гашаа, цуслан байгуулгын гашааг захиалан хийлгэснээр өөрсдөөр нь угсралт болон суулгалтаа хийлгэхээс гадна Улаанбаатар хотоос зайдуу өрших захиалагч нартаа орон нутгийн унаанд нь 50 өгч үйлчилж байна. За, сайн байна уу? Аа, сайн байна уу? Сайхан амарч байна уу? Сахаа сайхан амарч байна. Сайхан амарч байна. За, ажил сайн байна уу? Са тавлаг сайхан байна. За, төмсийн залуус маань одоо бас найрамдал ирцээ. Ажиллая гэж байна уу? Аа, тий. Дөрөв айлын 07 дээр нүглээ эртгэлээд ингээд одоо дуусгачтанд орсон явж байна да манайх. За, манайх ингээд дан төмрөөр дагнчтай хашаа хийж өгдөг байгаа. Суулгалтын баг, үйлдвэр дээр бэлддэг баг тусдаа Аа, за, байгаа. тусдаа. Одоо үйлдвэр дээр ингээ гагнуурыгээ бэлддэг, үйлдвэрлэдэг баг, тэрийг ингээ будагтай будган дээр буддаг баг, нэг тэрийг ингээ суулгалтанд авч явдаг баг гээд манайх ингээ бүгд Шат тус шатаар тусдаа явж тий, шат шатаар ингээ тус тусдаа байдаг гэсэн үг. За, энэ болохоор одоо ингээ нөгөө зориултын нөгөө дээр нь тагилдаг юм хунцар таглаа наж байна. Одоо ингээд энэ кавдро төмөр хөндийн учраас ингээ голоор нь ингээ бороо ороод дотроосоо зэвэрдэг хөхгүй. Тэр одоо энэ дээр ингээд энэ нэмэг нөмлөр гагнаад халаагаад уяраацсан байгаа учраас энийг дотроос нь ч гэсэн энэ тагийг тагилж хамгаалж өгөхгүй бол энэгүүрээ ингээд орхиноо урагдаад ингээд тасарчдаг гэсэн үг. Гаднаас нь ингээ мянга будаж хамгаалаад байгаа хэрнээ ингээд дотроос нь ингэж хамгаалж өгөхгүй болох юм бол бас энэ насжилт богинохон гэсэн үг. Манай хаяг Улаастын шинэ гүрнээс урагшаа 300 м буюу 35 дугаар хорооны 2-ын Б хэсэг, Баатар хайрхны гудамж 1663-ын А тоод.